Хөвчлөнгөр айлтлаа. Хөвчл нуурын айлтлаа хард сард нуурын уруус бас харшилтлаа. Тийм ээ. Асист сайхан анхаарах юм. Тэр удаан тайхмаа хэд наа нүди. Зүсгэсэн. Хаашаа усын илрүүлж шүү. Тийм. Тэгэл тэнгисийн гол шишгийн гол эгийн гол дандаа аймаг таа. Тэр тэр бүгэн арангаа төсөө нам нуургуу газарлах тэр нам нэртэ нэргүй биш биш нам нам. Буур зүйд. Атаг уснуур нэг очиж байгаа юм лээ. Уснуур тачаг очив. Тэс нарсруулах шиг авч үзээ. Өнгөрсөн номер очих чинь нөгөө хэцүү хатанд амар суугаа уцсан болохоор буцаж өгөх нь надад за болио болио гэж бодсон. Хүмүүс мис нэ мис тэр хэцүү. Хүмүүс их сууд юм шиг гэдэг нь. Өнөөгийн машин суугаад 4 цаг болоо 60 сар татчих харж чадахгүй нэг тав болтой. Өнөөгийн нөгөө хэцүү юм шиг. А хамт өссөн. А чихэ то Оо, тэгэхэд ихсэн мүү? Тийш. Эхлээ миний машин суугаад, нумаа татчих гаргаад, чийлж суугаад яваад байгаа юм байна. Ээ, зүгээр. Зүгээр та машины дугууны талаар зүгээр ийс шүүд тэгээ зоогчдаг гэж таа болчих. Цас басангай болсон дээр чинь зүгээр нуцчлалч хараа. Тий. Аваа тахнаа нурж ороод идэ. Энер менер бод гисгүүлж ажил гардаг юм уу? Юу биш үү? Дугууны одоо энэ дугууны чи зүгээр 2.2 тавддаг байхгүй энэ хин. Сэрэг нь 1 олгож иж явд юм байна. Нөгөө халбаа нэг олж иж. Тэр машины зүгээр өөрсдөө зүгээр сүлж яадаг. Нутгийнх нь өгтөөд бүр тэгээ яваа сурц. Тэгээ л яах вэ? Ялаа шум болгосон яаж вэ? Ялаа.